Артузо үзүүлж байна. Номын тухай буу хаал. Өвгөн хурдан хул хүүгөр. Морин жихээ холмолцолон араас хуурхад намхаа эргэж харав. Хүшиглэн цайрах бороон дундуур эмээл дээрээ бүгэн суусан хөдөлгөө мөртөн араас нь нэхэнгүй шогшиж хасав. Ай ай хэмээн хуурын холмолцоор байх мориндоо чимээ өгч жолоогоо докторын ядлаас харууллаа. Дөдөлгүй хүнд туранч маань намхаан өмнөсөн орс цэргийн Обо цам дээр шижигнэх борооны чимэг дараан сонсогдож хөдөлгөө мөртөн зэрэгцээ дээр. Хага хочтой базар хэмэх хавхгаар харуулган харга олтой хурдан хулмаар хөдөлж гисэн дайл дайл шөвшиж явах ажээ. За, залуухан, энэ хар усан бороонор буусаадаг болчихсон. Ямар илгээ ирч хагаа вэ? Буусаадаг үүрч явааг нь ихэд ёжилж Ерөөсөн өнгө төр өнгөнд байсан ч түүнээс илүүгээр залуухай гэсэнд нь ойрмхон ус өөрийгөө том залуу болчихсон гэж эргэлзээгүй итгэх болсон угын хэгжүүн намхаа хүүгийн шарыг бовдож орхижээ. Юу хаагав те босчихмаар дэлс ол юм л хаагаад явна. Хага базар залуудаа засрахгүй зартаа уулгаж явсан хүн л дээ. Намхаа хүү шарандаа тэр залуугийнх нь ирээн барааныг дайруулан Зарууд тийм хэлжээ. Намха түрүү жилийн өвөл яг ид идэр иснөр өндөр хөгөөд мод цагаалсан юм. Аав нь арга чаргатай нүүртэй тулдаа сумын орлогчор тамгуулж авсан ганц машин гоожим одоо наадмын дараахан хийсэн боловч хулгаад алчихжээ. Ёстол дөнгөнсөн сайхан хуурай дүнснүүд шоолсон юмсан. Хичээл эхлэхийн өмнөх нэгдэл дундын даран базар жолоочийг гоож очоод аах гэдэл өнөөх модыг нь 53 машин мөрөөдөөрө тал үлдээгээд очиад явчихсан байна. Аймаг ордог замаар ороод дашин шог. Аймгийн тэр олон машинаас алиг нь гихөө. Тэгээд тэднийг шинжилийн өмнөх нь төлөг төлөөгөө болчоод Намхаа хүү өвлийн амралтаараа өндөрхөө хин аманд үлжижсэн нагаз эгчэндээ 7 хоног нэг тракторын перцөө мод цагаалсан. Өглөө бүрэн хийгээр уулан даарч салтаатсан их цасан дунд гулисэн гулисэн урд урд дүнснээ дэгжирж гулицсаар трактор хүрэх газар түргээд жиргэж хөрөөдөн бэлдсээр үчийн цагаан гээгээд азарж байхтал нагцынхан өвлчэн дэрн. Нэг удаа нилэн ороодож харангуй болсон хон Нагцын дээд хошууд орж явтал гинэтхэн хажуу ингэрлөө хадасах норсаар нэг их үн төлтэй юм харанхуйд нэлмиж харалсаар өөрлөн чиглээд ирхэн тэр. Нагц эгч нь ойрд нэг хар цоохор ирвэс үзэгдээд байгаа гэсэн тэр юм болов уу эсвэл өгчтэн ярддаг өнөөх уулын хүн хар гөрөөс аламсан ч юм уу гэхэд тэрхэн зөрт юм юм санагдан цэцнийг яа. Гэтэл энэ хага базар байж үлээ. Өнөө хар цоохор ирүүлсэн дөчгдөр зөөсөн хавгыг нэг морин шилүүс аваад явчихсан. Өдөржин мөрдөж мөшгсөөр гүйцэлгүй харанхуу болжход газрын өрөөр намхаа нагцын тонголохоор бууж ирсэн тэр байжээ. Өргсөн адуу шиг дэрийтлээ зогссон намхааг даажгнэн шоож. Шээсээ савруулчих шах уу мөн гоож өрийг алив нэг үзэтхий. Ингээд Наймхан салтан дуугаар гараа явуулахад нь тэр шижээргүй гарыг нь сүрхий чанга ширвж өргсөн юм. Өгөн гараа сэгсрээд "Хөөй тэр, овоо шиертэй туруу багчнаа. Чи чинь саягийн баг мөн үү?" гэж байна. Ага базар 70 насыг хэдийнэ давчихсан гэхийн аргагүй хөнгөн шингэн хоёр тохой бороос аравчлчихсан цагаан хид ээлтэй цохиж явах. Шорон 10-20 жилээр явсан хижээлсэн хойноо нутаг орондоо ирж мал ахвын хөөцөлтөн
дахин хулгай зэлгий хийлгүй бусдад гэм халгүй ажинд үжин аж дүрэн суучээ. Тэр өөрөө хаага базар лааны гэрэл шөндөл болтол элдэв дэмийг борж намха хүүч үй үй шүлсээ гүд гүд хитэл залгин амруу норчих шахан суусан юм. Холны дараа намха өвлжээний адаг руу сар зогстол хаага ярээд зэрэгцжээ. Сарын савын сарвал цагаан гэгэн уулын хөндийг дүүргэн болхаад хойдуурд сөхөг сүгдэрлэн сүглийлгэж одод тэрүүхэн дээр нь жирвэлдсэн тэр цагаан гэгэн жавар тажигнэн наадна. Хага базар. Мөн сайхан шөн болж байна да. Ийм жавар тажигнсан сартаа шөнөөр мордох ч юм уу урамтай шүү. Ингээд шогширч байна. Хага базарыг залуудаа халхын шоронгийн зартаа хатуу гаруудын нэг явсан. Гэдгийг намхаагүй нэг бусуудаа сонсож сонь учрах орхон хөдөлдөг байсан юм. Дөрөвхөн тэр сүрхий зартаар өөрийг нь гожур можураар нь дуудаж жаахан хүн тоотсон салтаа самруун ирээгүй сарвасан дургун хөрсээр байжээ. Тэгээд хэгч юм зан дэзэлгүй хатгаад хага таа ч өөрөө залуутай гожурл явсан юм гихч нүлээ гихгөө. Энэ үг яг байгаа оноо. Хага базар зүгээр хатгуулсан мэт цочин татгас ийсэн. Та нар шиг нусан жүрөөд юугаа мэддэг юм? Маний залууд жогнонгийн хага бааза гэхээр хогийн хулгайчуд, шоронгийн хулгарууд, цалингийн бодхой Улаанбаатарын довны овгрууд бот өсөрдөг байлаа. Химэн шүрсэлтөө. Эргэд өвлжиний дунд хүрээд дөрөн гар жангтай бас эрмэг шинжтэй болоод явших шиг болсон. Амчинч бас таггүй юм. Алим нэг үзэтгэ. Ингээд намхан мөрнөс шүрээд авчээ. Хар модтой нозолцоор хоёр гарын сүрхий тамирцсан намхаа хүч мөчөөгөө өгсөнгүй. Зөрвөлжүрээд хуйвал өвлжэн дотор өдөг манарулан хонь малыг халуун хэвтрээсээ үргэн хөөгдөн гартал хөгшин халтар нохог тойрон хуцсан дэгдтэл нагацгийг нь хай хүү хинэн хашгацсаар сандчин гарч иртэл ноцолжээ. Юу болж бог харсан нагцэн. Хүй, хөгшин залуу хоёр өвчт мэн. Одоо болж үз. Малч тавин хөвтүүлэхгүй. Ингээж тажигна. Харин нагцэгчихэнзээ намхагаас хэд ах. Цэргийн насны залуу. Бас хөгшин алдар хоёр тэдний ноцолтонд автаж хоёр гурван талд нь ээлжлэн гарч нэг нь. Сөүлэч, сөүлэч. Аа, яг. Одоо доктораач. Химэн чанга чанга хашгичин нөгөө нь хөвширснээ мэдэхгүй тойрон зовчин хуцаж дэгдэрнэ. Аль аль нь хайлдсангүй нэлээн одоо. За, одоо боли. Цайж бүглэн. Гэсээр хага базаа төрүүлж барьц тав. Өвдгөө тулан амсгаа дарж хэсэг азансна. Эгж өргөтгөх нь бас аргагүй юм байна. Эдтэй. Гэж байна. Намхаг нэг төвдэрснэ. 18. Гэж солгон дууруу. Насаа хоёроор нэмж худал гөрж байгаа тул тун зөрхмөтэй. Түүний яг хэдтэйг дэрэгдэн зогсох нагцынх нь ач ринцэн дөрж өгн мэднэ л дээ. Түнц. Хил амч нь хэцүү хөйгч юм байхаар овоо юм байх гэсэн чинь гайвахгүй дээ. Галзуу барын аманд гараа хийгээ зуцсахгүй 18 насандаа даалгарсан нэг юм хөгшөнд хүчрэхгүй бол чи амбун явж гамбар арихгүй. Муу банд. Ахын чиний насанд дөрвөө дарсан атыг дадаж унгаад хамарт нь бөөл шааж мордоод явтгал байлаа. Яа харахгүй ла даалгарсан өвгнийг унгаж хүчрээгүй үнэнд гүцэгцэн зол намхаа хүүгийн хий гарч шалчигаад явчихжээ. Насаа үнээр нь л хилдэг байж тэгсэн бол энэ хэдэр хөвшөнд ингэж амраагаа алгадуулах уу? Гэвч одоо хэлснээсээ буцалтай биш. Тэгэд гэрд орсон хон хага базаа идэрмэг залуугийнхан элдв явдлыг намхаа хүүд эд бах болгон ярьж гарчээ. Нагацэгч нь хаагагийн явдлыг өмнө мянгатай сонссон байсан ч огт үйдсэнгүй. Үгүй тэгээд муу зольгийг хэмээн үй үй дуу алдан сонсно. Хага мөнгөн мөртийн шоронд ёстойл жаатай жаа явжээ. Шинхэн ирсэнгүүд нь эсвэл эргэлт энтер авсан гуд нь хэд гурван төгрөг бас папирос голдуу тамих жаахан гахан өөх хяа мэдтэй. Шаранд өөрийнх нь хэддэг наарнаас өөр өмч гэж байх биш. Тэгэд өнөг жаахан юма дэрэн дор олголцоо хэдэг гэн.
ямар өөхийг нь салтаандаа авчлаад үндэлтэй биш. Хүлээж байгаад унтаад өгөхөр нь хага толгой дээр нь очиод сууж авдаг байжээ. Тэгээд дээрээс нь үрийг нь илүүлээд зөөлхөн үлэгэд байдаг. Тэгэхэр хөөрхийн үнэх булгаачууд чинь тэр сэрвэлцэн салхинаас доош шаасаар дэрнээсээ молторчдаг гэнэ. Тийм дэрэн суларчхад хүн амчхан да хэмээн ярихад намхаа тасэлгүй. Та үнэхээр л овгор жан байсан юм бол тэгж арчаагүй хулгуулж байхаар нэг нэг шааж бүлгнүүлж яагаад авахгүй яасан юм? Хутлаа гөрөөдл ингэв. Хм. Хулгайч хүнд хулгуулж авахаас илүү сайхан юм хаа байх вэ? Чамэд носнууд хулгуурууд энэ зовлонг яажч тарлахав дэ. Ингээж гашуун бүгэд гонэгтэй болно. Хага базар ихний удаага шорон оронгоос солигдсон аймгийн төв дээрээс ирчгээд хийх ажил олдохгүй хэсэгт хэцүү байжээ. Мод бэлтгэлийн баазын ачигч нэг сар, ахын үйлчлэгний төмөрчин 20 хоног, тоосоны заводын манаач 10 хоног хийгээд хайжээ. Ягаад хийх ажил олдохгүй гэж танд 3-3 ажил байсан л байна шүү дээ. Гэхдээ хүнц тэднийг ямар ажил гэдэг юм? Ёстой ёрын навшийн ажлууд. Үхлээ хүлээж буй чаг онцл тоо чих байх та гэж байна. Тэгэд ямар ажил сайхан гэж? Улгаа. Улгаагаас өөр ямар сайхан ажил гэж байх вдэ гэж боддог бай тэр үед чинь. Аа. Улгаа гэдэг чинь дом байхгүй юу? Дом. Чи мэдэх үү? Дом. Чи арх уудаг уу? Нагц гихчээсээ баахан чи иргсэн амха толгоогоо тэр хүндэ аярхан сэгсрөө. Тэгвэл тамиг татдаг уу? Бас л толгоо сэгсрөө. Хүүхэн зогтдог уу? Намха бүр холмоон агшв. Нагцэн төвгөр хоолоогоо засаж байна. Өөхөрхи бүр хар нялцрагаараа юм бэ ч. Тэгвэл чи лав том бор жихрэн дуртай да. Энэ чарын үнэн байв. Намха 24-ын гигдэх бор багван зүрхтэй том бор, бас 38-ын тэмээний зүрхтэй самартай бор жихэр, 42-ын гих огт мэдэхгүй бичгтэй шар өстэй охны зүрхтэй амандан нурдаг бор жихэр, бас 80-ын мөнгөний ванка завхны тосон цэнгэл хөвсгөлийн хадглаас ирдэг алтан цастай зоосон шоколаданд үнхэрийн нугасгүй байлээ. Том бор жихэр идэж байж л санаа амардгаас чинь бүр шал ангид юм. Бүр нэг тийм айхтар байдаг юм хулгай гэдэг чинь. Дон гэдэг чинь яаж ч болдгүй юм. Хэцүү хэцүү. Нэг юм хулгайлахгүй бол нойр чүрхээ байгаад бүр таршлагдаг юм. Ёрын мухад он шүү дээ. Эд. Ингээд толгоо сэгсэн. Ага юр тамих арх хоёр хэргэлдгүй насыг барж байгаа ч. Ярэ эвгүй тал руугаа явчихсан та намхаа нагац игч. За одоо унт намхаа минь. Өнөө маргашгүй өнөөх авчин нэг трактор чирчгээд саагаад ирнэ. Түүнээс өмнө амжиж ганц хоёр хуура дүнц дөхүүлхийг бод. Маргааш үүргэлээж байж хатан авзал руу нисчихв. Ингээ. Хэдийн намхаа дураар үссэн ч нагцын үг хойл хага базар нагцтай нь үе ойрлцож бас өгөнд нь оров. Өөр түүх түүхээ удалж омог бахархлаа сэргээг үгүй явсан хагаач шавайгаа хантлаа хуучиж санаагаа амраагаад төдөлгүй бод идсэн боохоо шиг сэтгэл тэний хэрчигнүүлэн хорхирж гарав. Лаа унтарч бүгд унцгаасан хойно хугас бүтээсэн өрхөн завсраа тусгасаар цагаан гэрлийг чижигнүүлэх хага базарын хорхирын дунд намхаа хүү бөөн мөрөөдөл дунбан удтал сүрэн хэвдсэн юм. Яг л цагур төмрийн яриг сонсцоод хөөрн хэвдсэн хонгор шиг. Тэр шин хага өгшний ярьсан яриг дурд бол доосохгүй их юм болох хөлөө. Дөрөв жил хага базар гоожор нусхам уу банд гих метр гоожилж байснаа бодвол энэ жил залуухаа гэсэнд ихэж үнэлж буй хэрэг мөн боловч намхад энэ нь хангалттай биш байжээ. Тиймээс л дахиад шар нь хөдөж тэгээд зөрөөд хэдэрлэн дайруулж хусчихмаар дэлсвэл юм гэжээ. Гэвч энэ үгийг нь энэ байтугай элдв дээдийг насан туршдаа сонсохоор нэг болцагаарсан хага базар хүний урман тоосончгүй нүр рүүгээ урсах усаа хөдөлгөө мөрнийхөө цолбуур барьсан гараараа шовтраад
Бороо ороод сайхан байна аа. Миний муу харга алдаж бороо шахтуусан жавхаардаг юм. Сайхан да, сайхан. Маргааш энэ наадамд би хоёр тоглохгүй юм бол өөр хэний хөө ямар шандаст тоглох вэ? Ингээ. Харга алт хурдан голда энэ усан бороонор ямарч тохом шандас тавиган учир тэр ачаа. Хага базарч бас ямарч цов нөмрөөгүй яваа нь хурдан холтойгоо адил болгосныг мэд нам хайд санагдна. Хурдан гол нь норж байвал хагаач бас норх ёстой юм шиг. Тэгш өн тохож буй зэрэгдээ сон төв ортол бас овоо хэдэн цаг шогшгоор байлаа. За, залууха, хоёул энийхэн доор 2-3 хошууны цаана нэг сарвчтай хашаа бий. Тэнд хоног төөрүүлгөө дээ. Тэр хоёр сарвчтай хашааны тусаал баг шиг болон тухлаа. Халуун зунаар өтөг буудстай газар ойвол хөлтөн цус буун гэдэ мордоо өвлжний урд сайр дотор нөмөрдүүлж уяв. Бүрий тасарч бай болдөө хэдийн борооны тослоо чингэрч үүл нэмгэрсэн ч харанхуулаад эхэлжээ. Хашааны үү тавиас 2-3 сул банд суглан чулуугаар цохин хагчиж галтгүүлж 3 тийм бетон төлөнд цайж байна. Хага базар шалбан орсон хувцсаа хууд алин мушгилж гал дээвэр сарвчнаас үлгэн. Галын гэрэл хөвшний нүцгэн чөргөр биеийг хүрэл мэт болгочээ. Мах марасад байх юм харагвч бодих мэт хуруу бүдүн содс шүрмсэд гүрэлцэх нь намхад үнэхээр гайхалтай ачаа. Нагсан тэр өвлийн өглөө хага базарыг бургасаар авчлаад дээд хошуу тойрч одсныхоо хүүрхий залуудаач үнхээр л дэрэгдөөрэ дайраад гарсан ямарч бүдүн адууны дээлс үлнээс нь нэг атха дабл тэгээ татаад унахчихдаг байсан үнэн дээ. Дими хагцсаар байгаад л үг нь үнэгүй болчихсон бас биш. Ингээд харуу сонгүй зөксөж байсан юм. Бас авда хага базартай нагцын үйлжэн дээр ноцотсноо ярахад цаадах чинь тийм амаргүй. Аюул аюул залууд нь хагаг тайлган тэмээний чадалтай л гэдэг байлаа. Ингэж үлээ. Ага дайлангасаа хуурай хүмтөө дээл гарган нөмрөнсөө. Битүү завтад бол намха норсон баг үгүй гутал амьсан ялим гээчээг зөгчээ. Шинхэн буцалсан халуун харыг хүжиг нүлэн оожил сухта гэн итхэн сая сансан мэд. Ингээд чи нэрэ калибр үрээд хайч жава юм ингэж төрөчийн асуултаа давтуу. Маргааш энэ наадамд нацуулдаж үздэг юм билүү гэдэл. Наадамд зодголоход бооны хэрэг юу? Буудах нь уу? Наадам өнгөрөөгөөд би цаашаа гашууны говийг гаталж буратын нуруунд хүрэх юм. Тэнд аргал буудах санаатай. Энэ халуун цунаар буратын нуруунд ямар элдэнцгийнх нь аргал янгэр байдаг юм. Усчгүй газар. Хонин гөрвөл голоо хоёроос өөр амттай голтой юм байхгүй дэг. Намха ихэд гайхан өвгний нүрэд харав. Үйтмэн гүн ангар сэжүүлсэн хэнгэрэгтийн биш шиг өвгний нүрний гүн өршлөнүүд сүлдэртэн. Уус гүйсэн улаануудэ анчихжээ. Бодвол сарвчин дотор утаамаа ихэс тэгээ биз. Намха өгн аргал янгир буудах гээгвэл дээ. Дэр буратын нурны хойд үзэрт худаг гаргаж яваа худаг усныхныг зарж яваа юм. Сэтгэл гжигдсэн товчин хар нүдтэй баяр чимэг өгний аав тэр худгийн баргадын дарга юм. Юс төгссөн хаврын шалгалтын дараа хөөгтөөд сум сум руугаа боцхын өмнө баяр чимэг тэр хоёр аймгийн төвийн төмөр хашаа нь үргэлжийн цоочтой байдаг ганц цэцэрлэгээр оройжин хөдөлцөөд алхажээ. Намха хойд болонгийн нууцхан газраар хашааныхан савхан төмрийг гулзайлгаад ордог гардаг нүхтэй болгочихсан байсан юм. Баяр чимгэн намар 8 сар гараад аав баргаад аван буратын нуруунд очино. Тэнд бараг 20 тонох бах. Би аавтай хамт явж бригадынхны тоогоо барих юм. Ингээд нь намха би тэгвэл чам дээр очино. Ингээв. Их хол гэсэн шүү дээ. Ингээсэнд ямар ч хол байсан би очноо гэж хэвчээ. Энэ үгийг сонссон баяр чимгийн нүд гэрэлтэй явшихыгч
бас анзаарсан билээ. Тэгээд л 8 сарын ихэр болж зэргэлдээ сумын он баяр наданд зодоглох нэрээр буу үүрч, горвтын бетон жаахан ямааны борч цай давсхан ганцглаад морцсон тэр. Гурван хүрээнтийн орой дээрээс тэртээ алсад хөөхрөн сүмэлзэх уулыг буратын нуруу тэр мөн хэмэн аав нэгэнтэй зааж байжээ. Одоо очих сумын төвөөс цааш 100 гаруй км лавтай бий. Гэвч нам хайхуу хүрнэлгэж бодож байлаа. Эрхүн хэлсэндээ хүрч чадгийг нотлон тэнд тэр газрын намхан орой баяр чимгийн төвчин хар нүдийг ширдэж халуун шатсан болбраа гарыг нь атхан зогсхийг л хүсжээ. Тэр устай усгүй байх, наан нь байх, удам их говийг хэрхэн дуулах, хэд хоног явах, морин тэнд хүрч чадах эсэх гээд бас бас олон имийг огтоосонгүй явгаа ойлгов. Нэрээ усгүй юм бол тэр их гов, тэр хөх уусыг дам морьтой яаж туулж давах юм бол? Чи сая сумынхаа наадмаар ноцолтов. Барилцаа. Яа. 3-5-анд танай голын зоозлавгад амжилсан. Чамаг амлаа юу? Зооз харьж яваач нэг мө сумын заан шуу юм байна. Чиний мэтгэн годгор бандад тийм амарч явчихгүй л дээ. Тэр зууд чинь барьтгүй газраас бариад. Хаанаас чинь базаав? Салтанаас. Хэмэн тавлангуй нэгэд. Зуудсын ганц дарахм ихэн л дээ. Салтаадан гаргаж ирээд цацдаг чинь. Дэгтэй чиний юм уу бонжгор бор хуйхнагаас арай л чанга атгахчихгүй юу? Та харин барилдаж яв. Өвгөн уртаар шүрсэлдэв. Ахан эд сайханаас шоронгийн чихтэй нааран дээр өнгөрөөч гисэн. 22 жил шүү дээ. Үн дээр чихтэй наар чинь хүний шим шүүсийг зүгээр л сорчдаг юм. Ингээд тонгоон хэсэгсөв. Уруулаажийн бэлгэн ирүүнийхэн арцыг зангинсан хэдэн сөргөр сахлыг нь бүр сөрвөлгчихжээ. Тууж өнгөрүүлсэн ирээнтэй барантай амьдралын ямархан нэгэн гэгээлэг үеийн өнг аялгуу цайжин дундуур нь салхигдат болон эсэгч их мэд. Хизээч өнөгтэй байж үзээгүй гэмээр байдаг шазран хөдөн царай дөрхн гинэтхэн нэг их гүнэгт базуулчих шиг огт өөрөөр үрч хичгэв. Таарсан бүхэнтэйгээ ямагт хэг ёг хийдэг дургүй үргэсэн ирээгүй үг цацалж явдаг гойны бие гозон толгой муу нэртэй энэ өвгөн гинэтхэн намхад ихэл өрөвдөж харилмаар санагдаад явчихжээ. Яагаад гэдгийг нь бодож чадсангүй. Ганц л удаа ноцолдож үдсэн юм. Арутын оргод байгаад манай хоёрын дарга хошууч далантай гэж сайхан хүн байлаа. Намаг аваад төвөө мигийн наадамд ирдэг юм. Би орго болч орхочхоор л байсан. Хошуучигаа бодоод оргоогүй. Ёстой ирийн чинь ир байсан да. Тэгээд задгаллаа. Дөрөвд авчихдаг юм. Ер нь миний өмнө хийж байсан өнөө халахын дэвжээнд хазаадгүй мууя аварганч байсан ч сэгсчээд сэгсрээд хайчих мар санагдаад байлаа. Ингээтэл тавын даваанд гарах юм нь далантай дарга маань бараачсан ирлээ. Бууж өгөхгүй бол болохгүй нэ. Чи бид хоёрыг балах нь заад болчихно. Ингээж байна. Хэн тэгж байна? Хаана байна? Би очиод алаа чолоо тайчихъя. Ингээсэн чинь тэгж болохгүй хөө. Дараа нь хоёулаа төрийн хуулиас хайш хацуухдах үү? Ингээд бүр нэг арга барагчсан царайлж байлаа. Тэгээ даргаа бодоод тавын даваанд буугаад өгчихсэн юм. Оор өрөөд намайг авсан улсын ачингээ санжигдсан хоёр хураг нь баруун гараа хоошин татан цодгоо чангалж байгаад хал зөрхсөн юмдаг. Халаг ууха хаа яа яа болоод л явчихлаа. Зүйд болгоосны өмнө бушухан өөрөө өвдгөлчихсэн. Өнөөг чинь 100 гараа сэгсэрсээр л тахим ачаавалгүй асарлуугүй ч гэсэн. Хожмоо сонсох нь долоовар дунд хуруу хоёрын ширэмсийг тасалж өргсөн юм билээ. Ялтай хорогдол авчирч хуйлгүй барилдуулаад гээдл дараа нь дарга маань том банк тулсан да. Түүнээс хойш барилдах цаг олдоогүй юм уу? Олдсон л доо. Ширэнгоос хоёр дахь удаага суллагдаад 2 жил гаруй болчихсон юм даа. Дэг гэдэг
Зодгол бол зодгол хорл байлаа. Дург өрөөд барилдаг юм. Сүүлийн удаа шоронгоос гарч ирэхэд 45 орч гисэн байв. Барилтвал барилтхал байсан. Тэр үед чинь одоо манай сумын гайгүй танахтай бөгчөөд гэгддэг сэрэн дунгийн жандал, гүйдэг дамба, замбаг зан, энэ зузлаага нар чинь бүгдэл эд залуухан гарч ирж байлаа. Гэвч нэг нь ч миний баруун гарыг нугалж дийлтгүүл байсан юмдаг. Чи цаада зузаасаа асуугаарай. А тийм. Аав чинь ч сайн мэдэн дээ. Аав таныг залуудаа тайлган тэмээний чадалтай байсан гэж ярьж байсан. Сая худлаа хэлэхгүй ээ. Ингээд өгөн хинхгэр цээжээ ивчихв. Хүн төрсөн дээлнийхэн цаанаас хоёр мөрн ярдаа. Од шүүхтхээс өмнө босцоолоо. Тэнгэрт бүртгэгч үлгөө зилгэжээ. Хаана хөгшин хурдан голыгаа хөдлөөд өвлжиний арын сэрэнгээр гүйж бурга хазуулоо. Тэр зуртаа намхаад. За чи эртхэн сумын төв орж бүхэн хами спортхул хоцорчхон. Их нас үдээр л хөдлөх байх. Тэр өвөр чи морины газар хүрээд ирээрэ. Анхтаа хань болдог юм шүү дээ. Гэв. Мон наадам нарга болж байгаа газар лу буу өрөөд очилттай биш. Сумын төвийн наах нь хой талд нэг цагир хатан толгой бий. Түүн дээр яг нар мандаж байхад гараад наран зүг тарахаар голын хэвийн урд талд ганцаараа нар зогчихсан нэг том улан хат бий. Тийш очихоор хой толонд нь нэг ханцуутай гар багтам ангал байгаа. Тийш бууга хошуугаар нь гар хурж авахаар лавхан шургуулаад орх. Наад ганцхандаа байгаа бетоно хойд болонд нь байх эрэгт бол хүн харсан хараарай гэж захав. Намха хүүгээ бүхийн комисс хүүхдийн барилдаанд оруулна. Томчуудад бүртгэж авахгүй гэж юм юм болж байж арай гэж бүртгэв. Хоёрын даваанд хойд сумын нэг начинтай таарч яаж чадлгүй даруулж хад оромгийнхэн борны газар руу шогшиж очивол их насаа мордуулчихсан эргэгт өгөж байгаах гэд Хага базар өгөн сэтгэл өөрөө өгтөө. Яав чи? Анчглаа. Дагналтай данхар толгойлцоод чи барилдахаар хүн биш. Данхар толгойтой хүн муу барилддаг юм уу? Айлг гараа. Ингээд гарынх нь бүглэг үртэл базалж, норууг нь дарж өвдгийг нь атгаж үтснэ. Чи барилдахгүй. Эртхэн өөр юм бодсон дээр бүх хүнд 33 ширмэс байдаг. Чамд зарим дотоо байна. Шуу Согны чинь шүрмэсч чүүчгэр юм. Хонгос анж той жижигвтер байна. Яаж барилтгав? Яах вэ? Игсанда нэг сумын цалуул авах биз. Дэмийн сумын цалуур яах юм? Хоёр хооронд наад данхар толгооны хаал хэргий гарах. Намха бахан готров. Та морины хүүхэд танаас олов. Нөө ололгүй яах вэ? Ахын танихгүй улс амтан ойрын хідэн сумд л байхгүй дэг. Та морд шинжв. Таны хурдам голын өмнө гişгийг морд байна уу? Үгүй яах вэ? Ганц нэг гайгүй морд харагдах шүү. Тэр далбаа нацгийн халуун морд чинь гүйцээгээд 5 дахь жилээ үзэж байна. 3 жилийн өмнө нээснийхэн дараа жил юмдаг. Миний хултай нэлээд шахаж орж ирж байсан. Одоо бэрн ханаад сайхан болчихоч. Уяа нь харин тэмхэн нар шарж байна. Хөссөл Арис нэмгэн болгоор тийм ч сайн гүйх гэл болов. Миний хул шиг хөл сатуу арис суцан адгуусч овор шүү дээ. Бас урд цумаас нэг шагаа шиг хэр морь иржээ. Мөн ч сайхан амт юм. Гэхдээ онтлон эс жижиг бедмо юм. Гэхдээ тэр хэр гараан дээр миний хулыг бааган зовооч магадгүй. Энэ морины уралдааны газар үнэхээр цагаан юм. Хэрэ бартотой байгаад өгсөр бол Миний хулын өмнө гişгийг амтэн энэ талав алга. Даанчиг. Ингээд толгоогоо сэгсрэн тонгоосно. Хул минь бас илэрхий өдөлсөн мэдрэгдээд байх болчихлоо. Ингээхтэл шүрмэс нь хаачхав. Ингээв. Нэрэл цагаан газар юм аа. Хага базар өгшний хар голтой хурдан хул бол үнхэрийн зартай хүлэг үлээ. Ойр хавийн хэдэн сум дамнан 10 хэдэн төрөө авчээ. Агач адуу мал гээд ариунтай юмгүй хэдэн богт
холын хамаатныхан хаяа бараадна. Нотгийн түүнийг ганц морд оролтаач, ганц дээлт байрлтаач гихчээр энэ хаага хөгшин ганц муу холыга хаа сайгүй хөдөлж ажиж оролдуулж хаа гэж хөрсөөр байгаад бүр сүултэ морь хаш ачихдаг өнөөх нь гүйж чадхаа бойчихдаг юм. Инхэм шоололдно. Харин энэ адамд хурдан холыга хөдлөөд ихийг үзэж харсан таньж мэдэх хүмүүсийн дийлэнх нь энэ хаага одоо яах нь дээ зүүнэг залгаж байгаа морь чирээд ирэх юм а. Одоо бараг 20 хүрчихсэн байх шүү. Энэ хол нь хизээ нээл юм бэлээ. Зам зууртаа багардаж унаад наадан бозрлох үү дээ. Химэн дургацсангүй байсныг хүү өвгөн хоёр хинж үл сонсож үл мэдсэн бэлээ. Дэртэх сүмэлцэн хөөхө зэрвэр мордын төрөлж шавлдсан гараад эрэнгүүт хага базар дэмдэлцэнгүйгээд ойрмогхон толгой дээр очиж өвөрөөсөө гуйлан амтай ганц нүдний орос дурангаа гарган суугаад ав. Намхан хүү өвгний морийг хөдлөн бараад төлөлгүй мордын төрөлж цагалсаар баранд орж ирлээ. Төрүүн хага өгшний ярьж байсан халуун морь тасарч орж ирэв. Тэгээд л араас нь морд цувсаар харин хөгшний хурдан холн байдгүй. Тэгэд тэгэд сүүлчийн мордтой хамт арай гэж нэг муухан цогтой чивэрлээ. Тэр болтол хэрвээ уншиж чаддаг хүндсэн бол өвгний сэтгэлийн гүндэх, оймсон их шуурх салих, царай төрхөнд нь хэрхэн тодрон, хэрхэн бодрон байсныг өгүүлэх юм. Хурдан хулаа таньсан өвгөн. Ээ, ээ юм. Ингээд дуу халаг болсоор зурхаа давж хоёр гараа алдлан гутлаа чирэм пар тосонгүй. Эцэг таньсан хулж зурхаарав явсангүй. Эзэн лүгэ эргэн жавшин очиход өвгөн дарваа тал уйлан бархирсаар морьныхан үзүүгээр тавирн авлаа. Моринч зээр гөрөөс их мэт тунглаг сайхан нүднээсээ том том нолинс бөмбөрүүлэн дух шанаагаараа эзнийхин хингдэг зайжиг завсаргүй нөрн. Өвгөн үжирч ганцсан бүснийхэн үзэрийн занглаг тааж үрчиж хорч хийсэн бор халдсан зууд гарган морьны хөдөөгч бүн харагджээ. Тэгэд морио хөдлөн хүн хул багтай сэлүүн газрыг эрен алхахтаа эргэж харан. Хөөмөн. Анца, ашгүй. Бид хоёрыг бэдхий илэ орхороо гэжээ. Цааш иргэн морьныхон дух шанаа ирв. Хоншор гээд айл таарлцсан газрыг ээлж өмсөж үнэрлэнгээ. Ээ, эвэ минь гэж. Бид хоёрын үе ингээд л дуусаж байгаа юм байна да. Ээ, эвэ минь. Химэн үлэмсэн асгаруулан хоолоогоо зангируулан тасралтгүй өглөн. Өвгөн хүүмэн гэсэн үгийг амьдралдаа хитгэн удаа хэлсэн бүр магадгүй анхудаагаа ч хэлж буй болоод тэр байх гэмээр нэг л ив хавгүй хилчих шиг намхаг хөөд санагчээ. Гэхдээ насан туршдаа тэр ирхэн нандин үгийг хэндэж хилээгүй үдэгэрсэн. Тиймээс тэр үгэнд шингэж түүгээр илэрдэг хайр инрэл ойр хүсэл бүхэн энэ урт он жилүүдэд түмэнтэй элэг ёстой байсан ч уруу даагүйгээс хуу хурааж хоримтлагдчихсан. Нэгэд эцэс нь энэ хатуу зэрлэг атлаа уян зөөлөн хоровд өвдгөн өөрийн ирэхгүй жамаараа нугарах цаг ирэхэд тэр бүхнийг нэг мөссөн ганцхан удаа хэлсэн энэ хүмүн гэсэндэ багтааж өргсөн мэт нэг хүчтэй байгаад идэрхэн балчирхүүгийн торшлоггүй гинэн зэрэгэнд бүр ёк хэдэл хэзээч мартагдхаар би сонсогдсон юм. Омнон нэгэнтэй идэрхэн аата цагтаа өрөөлийн ирэхэр өвдөг нуурж явсан. Хараа өнөө өвгөрч тавлингийн ирэхэр өвдөг нуурах цаг нь ирчихжээ. Учиргастай зөвлөлтэйгээ гинэтхэн бүр санамсаргүй шууд л халс толчихжээ. Түүнийг мэдрэнгүүд хайлж уярч үзээгүй хатуу зэрхэн гинэтхэн илэмрээд хэдий урд нь явсан ч бид хоёрыг бидхий өргөрөө гэсэн үгийг бүр зөнгөөрөө уруул даавалчихжээ. Харин намхаа тухайн үедээ анзаараагүй юм. Гэвч хожмоо тэр үгийг санах бүртээ үр сэтгэл нь өмөрөх билээ. Үнэхээр л өрөвдөн агшин байжээ. Тэгэхэд энхэн ганц насаа төмөнд муу нэртэй төрд луудансдаа үдэж буй гойн бие хөгшин. Эзнийхэн суган толгоогоо нагаад цалган гэлэрч яваа хөгшин хул хоёрыг даган яваа
намха хүүгийн нүдийг улимс бүрхэд. Тэр нь улимсан дундуур гунг гансралтай бүгэлдсэн хавчигаад бүр жижигхэн болжсон овгон тамирдж идсэн морь хоёрын дүр дүрх нэг бүрэлдсэн баларч бас нэгэнтэй огт өөрөөр тодрон тунгалагшин байваа.